дэ болотын мен сайт яг одоо дотторын ерөнхий газар дээр хүрэлцээ ирээд байна. За сүүлийн үед төв хүний орлогын албан дотторыг иргэн бүр одоо тайлан гаргаж өгөх ёстой гэсэн мэдээлэл зөвхөн урчин тарсан үн дээр бас иргэдийн дунд бас эргэлзээ үйл ойлгох яг л гарч байгаа. Энэ талар бид бас яг албаны үнээс нь тодруул гавахар ирээд байна. За та их л өөрийгөө танилцуулах уу. За сайн бацгаано. Доктор ерхий газрын, доктор төлөс төлөсх газрын дарга хүрэлцүүлэн гэж хүм бай. За тэгэхээр яг саяны таны Асуудал бо яг олон нийтийн цахим сүлжээгээр одоо эргэн бүр хойхны ордолын албанд дотрийн тайлгал гарах өвөрхт эмтэр бол явж байгаа. За энэ дээр бол бас албаны зөвс бид нар тайлбар өгөө. Тэгэхээр энэ дээр нэгдүгээр одоо татварын харилцаа, татварын соёл, татвар тайлганы хүлээл ажиллаа гэдэг бол тухайн улсын одоо хөгжилттэй яг толботой энэ асуудал тухайн улсын иргэд одоо аж ахуйн нэгжүүд нь татврын боловсрал өндөр, татварын соёл өндөр байхдгсан Тухайн улсын хөгжил бол одоо хурдцтай явагдаа. Яагад вэ гэвэл татвар гэдэг нь өөрөө одоо улс эх орны аюулгүй байдал, хөгжил, одоо бүсад бүхэл зүйлийг одоо түүчлэж явагдаг хамгийн том систем мэддэг тийм. Энэ утгаараа бид нэр одоо 2021 оныг бол татврын болцхрын жил гэж зарлж байгаа. Татврын алба мэн бол одоо жил бүр тухайн жилийн хавсалт тохиролж одоо нэг том ажлыг сонго авч тухайн ажил дээр одоо бүх одоо үйл ажиллагааны ха одоо тэг илүү хацаал л үгчтэй ажилладаг. За өвний тав бид нар 2020 онд бол цахим датварын жил гэдэг өрөөнд донд бүтэн жил ажиллалаа. Энэ хугацаанд одоо датварын албаар үйлчлүүлж байгаа датвар төлөгчтөн, датварын хуулийн хүрээнд одоо датварын үйлчлэг авах бүх үйлчлэг 100% цахим хэлбэрээр бид нар хилжүүлж чадсан аа. За өвний нэг одоо жишээ нь одоо хоофны орлого албанд датрыг бид нар 2007 оноос 2020 он хүртэл цаасан хэлбэрээр хэрэгдэс авдаг байсан. За энийг бол одоо манай иргэд мэдчихэе. За тэр дондаа одоо хөнгөлөлт чөлөөлт гэж ярддаг тий орон сууц авсан эсвэл хүүхэд нь одоо оюутан суралцагчаар суралцж байгаа хүмүүс маань одоо татварын тайланд заавал цаас өргөдөг. Цаас өргөхдөө одоо ямар цаг хугацаа зарцуулдггүй аа гэрчнээд хөрөний зардал гардггүй хэд хоног зарцуулдгийг үлээ гэдгийг бол иргэд маань бас хамж байгаа. Аа тэгэхэд бид нар одоо яг энэ цахим татварын жилийнхаа өрөнд бол бүх хүлцлэгээ захамжуултат. Аа иргэд маань одоо бол хоо хөний орлогын татварыг 100% захийн хэлбрээр шилчүүлэх боломжтой болсон гэж. За тэгээд яг энтэгээ уйлдуулад бид нэ оо 2021 оныг татрын босролын жил гэж зарлж байгаа бо таараа иргэд маань зөвхөн одоо тайлан гарах үүрэгтэй биштэй. Эрээсээ одоо хүүхд багчаудаас эхлээд цэцэрлэгийн насны хүүхдүүд сургуулийн суралцагчид одоо манай эдэр оюутны залуучууд за одоо ингээд одоо бүх хүмүүс маань татрын босролыг одоо дэжлүүлэх татвар гэж юу юм бэ гэдгийг мэдэж авах чухлаа гэж одоо үзэж байна. Яг нэг одоо аль чуулсарын доотрийн боцхрыг бүр баг наснаас нь эхлээд хүмүүстэй иргэдтэй олгож ирсэн. За энэ ажлын яг хүрээнд бид нэгэн одоо доотрийн тайлангаа өгөрөө гэдэг уриалгыг бол нийт иргэдтэй гаргаж байгаа. нийт иргэнд яг хэн олж өгөх? нийт иргэдтэй гаргаж jana гэдэг маань бол те одоогийн байдлаар одоо манай Монгол улсд бол одоо насан туршын иргэд мэн мэн те тэд нар бол доотрийн харилцаанд орж байгаа. Одоо жишээ нь төрийн алба агчтай А бусад одоо хувийн хевсэлтэд ажиллаж байгаа цалин хөдөлмөрийн юус авч байгаа иргэд маань байна тий. Хэдийгээр эдгээр иргэд маань яг өөрөө хуухны орлогоо альбан татварын тайлан гарах үүрэггүй ажил олгогч нь одоо тайлгнтж байгаа боловч тэдгээр иргэдэг одоо тайлангаа гаргаарай гэдгийг уриалж байгаа. Энэ бол тэгтээ нэг аргах ёстой гэдэг шаардлага бол биш тий. Ягаад тэрэдгээр иргэд маань нэгдүгээрт би одоо ингээд цалин хөдөлмөрийн хөлс авснааса хичнээн төврийн татварыг одоо улсда төлж байгаа юм бэ гэдгийг тэр өөр мэдээд гэдэг. А татврын тайлан гаргаснараа бол трийгээ бид нар мэдэх боломжтой болж байгаа нэгдүгээр. Хоёрдугаар нь татврын тайлан гарах үйл ажиллагаа маань өөрөө ерөөсөөл нэг 10-15 минутын хугацаа зарцуулах хэрэгтэй юм хүмүүсийн хувьд бол. Аа татврын сайт руугаа нэвтрэн орно. Аа одоо цалингийн мэдээлэл татах гэдэг товч дарснаар танд одоо цалин өдвөрийн хүсэлт олдгсан бүх мэдээллүүд гараад ирнэ. За энийг хараад би хичнэ төөрийн ордлого болсон бэ? Хичнэ төөргийг одоо надад суутгаж аваад усад төлөөд би одоо усттай хувь нэмэр оруулсан бэ гэдгээ харцаа дилгэхэд одоо энэ үйлдэл дуусаа гэсэн. Тэгэхээр энмэн өөрөө цаагаараа яг иргэдэд одоо хүмүүс татврын тайлнг хэрхэн өгдiin те ямар сайт байдیں۔ Яаж өгдiin гэдээ аа одоос иргэддэр бол нэгэн том тийм мэдлэг мэдээлэл очих нь гэж бид үүсэж байгаа. За ингэж одоо татврын тайлнг гэдгнээсээр тухайн хүн дэр бол ямар нэгэн татврын ногдол те одоо жишээ нь би одоо жишээ нь төрийн алба хагч хүн татврын тайлнг илгээхэд над дэр одоо ямар нэгэн төлөх татвар байдэм үү? А тийм асуудал үүсэхгүй нэгдүгээр. А хоёрдугаарт би яг хуу тер татврын тайллыг илгээгээгүйгээд ямар нэгэн хуулийн хариуцлага, зөвлөлийн зөрчил гэдэг юм тийм асуудал байхгүй. Тэгэхээр эргэдтээ яг хураалц хэлхэт бол тав хүн маань одоо бид нар заавар татврын тайллын үг гэж байгаа биш. А татврын мэдлэг боловсруулалт дэжлүүлээд татврын ха сайт руу зочилж ороод тий би одоо эргэн хүнээрээ бүртгүүлээд гчнээ төрөний татвара төлсөн байнэ гэдгээ хараад а татврын тайллын хэрхэн илгээдэм бэ гэдгийг одоо нэг удаа хараад авах тул цааштай мэдээж тухай хүний одоо өрөөгт нь оётон болоод бол би тайлан гаргах болно тий. Эсвэл би нэг орос содалт аваад бакад хүмүүст төлтийн тайлан өгөх болно. Аа би одоо эсвэл хуваараа бизнес эрхлүүл дахиад тайлан өгдөг болно. Аа тэр үед нь одоог одоо олж авсан мэдлэг босрал маань бол тухайн хүндээ тустын болоод явнаа гэсэн. Тэгэхээр энэвэн одоо хүмүүсийн дунд ологдоод байгаа иргэн бүр татурын хөв хөний орлого алдан татурын тайланг өгнөө гэдэг ойлголт бол биш шүү гэдгийг бас дахин сануулж хэл гээ. Юу гэх юм бэ? Юу нөөрийнхөө татврын тайланг хянаарай гэсэн үг м? За, ерхэд татврын тайланг хянаарай гэдэг утгаараач биш. Юурээсэл ер нь би одоо яг татвар гэж юу вэ tie? Аа, татврын алба, иргэн, байгууллагууд хоорондоо хэрхэн харилцдаг tie? Аа, тэгэд би өөрөө гихчний төрийнхөө татврыг устда төлччихвэ гэдгээ л одоо хараад мэдээд ингэж явах хэрэгтэй гэж гэдэг утнаас би түр одоо тайланг аргаа гэдгийг урайлгыг гаргаж байгаа. Энэ бол урайлг болохоос биш аа тайлан гарах ёстой шүү гэдэг тийм шаардлага биш эгсэн. За дэр нэм чихэлэхэд яг нөгөө төрөв эсэнтэ <yls> хэрэгдээ нөгөө татврын боловсрал гэж ярддаг. Одоо татврын боловсруулалын хувьд жишээ нь одоо бидтрийн үйл ажиллагаа явуулж байхад хамгийн том хөрсөн одоо ажил бол одоо бидтрийн нөгөө цахим төлбөрийн баримтын систем байгаа те. Нөттийн баримт гэж одоо ярддаг. Тэгэхээр нөттийн баримт ягаад хүмүүст одоо татвар гэдэг ойлголтыг сайн төрүүлсэн гэхээр хүмүүс одоо юм худалдаж авахдаа би ингээд татвараа төлж байгаа юм байна гэдгийг тэр үес ихтэй ойлгож ирсэн тийм. Тэгэд бид нар чи одоо ингээд дэлгүүрээс талх ч их хэрэг ундаа гэдэг үргэлээнийхээ бараг хөлтэй байгаа. А тэрнээсээ би төчнөө төрөвийн нэмэгцүүлсэн үүтгэлд дотор төлсөн юм байна. За энийх одоо би 20% буцааж авч яанаа гэдэг одоо нэмэгцүүлсэн үүтгэлд доторын буцаалтаар шин сая 300 мянган хүн байна марг буцаалт авдаг болцсон байжгаа. Энэ бол одоо яг нийгэмд маш зөв үлгэр дуурайл үүсүүлж байгаа. Хүмүүс одоо бүхий л хүмүүс одоо би татвар төлөх чинь муу юм биш шүү гэдгийг одоо ухаарахт нь бас давхар одоо тусцсан болж байгаа том ажил гэж үзэж байгаа. Яг үнтэй адилхан бид нар ингээд эрэг дэх татрын болцоорыг үе шаттайгаар дэвшүүлээд ингэж явах нь өөрөөр эргээд одоо манай улс их орны хөгжилт өйтэмүү хой хөнийхөө одоо тэр байр сууринд санхүүгийн сэхлэг ботонд ч гэсэн бүх одоо зөвлөдөд эергээр нөлөлно гэж бид нар үзэж байна. Эргэд одоо тэгээд тайлнал өгөхдөө жишээлбэл тэр татрын систем л орохтой эхлээд бүртгүүлэх үе яг ямар дараалалар нийтэлж орох вэ? За ер нь бол манай татвралбын мэдээллийн системд бол 2 цаг гаруй иргэд маань бүртгэлтэй байдаг. Тэгэхээр цэдгэр иргэд маань жишээ нь одоо ий барим аппликейшнера бүртгүүлсэн иргэд заа дээр нь одоо говьдо тэврэнг хэрэгсэлтэй эсвэл одоо галт зэрсэг буу эзэмшдэг хөрнгө эзэмшдэг гэд ер нь одоо татвралтаа өмнө харилцаанд орж байсан бол татвралбын татвар төгчөөр бүртгэлтэй болцсон байгаа гэсэн. Тэгэхээр тухайн хүмүүс ихлэд одоо манай e-tax.gov.mt.cy сайт руу хандаад регистрэ хийхэд та татврал албанд бүртгэлтэй байна. Бүртгэлгүй байна гэдэг мэдээлэл мн гараад ирэн. За бүртгүүлэхэд бол мэдээж маш хялбар. Өөрний одоо мэдээллүүдийг утасны дугаар, имейл хаяг бодо зөв бүглөөд явуулах хад тухай юм дэр маань. А нэвтрэх нэр нууц үг нөт чинь. А хэрвээ та өмнө нь одоо доктор албанд бүртгэлтэй байвал тэ. Шинэ магадгүй 5 жилийн өмнө би нэг машинтай байжгаа тэрийгээр зарцсан бол та 5 жилийн өмнөөс эхлээд доктор албанд бүртгэлтэй татвар төлөвчөө гэсэн. Автот өргөслө төлөө яадаг байсан доктор төлөвч тэ. За тийм хүний ху нууд цэгэ марцсан гэдэг одоо да сонголтыг сонгоод регистрийн дугаараар орлуход манай дотоод албан дээр байгаа тухайн хүн дээр бүртгэлтэй и-мэйл e хаяг болон гар утсан дээр нь нэвтрэх нэр нууц үг нь очиж байна. За ингээд ороход манай тайллын систем нэгдээд а тэн дээр тайллын тушаах гэж орно. Хувь хүний орлогын албан доттор гэж орно tie. За тэн дээрээс бид нэг удаа тайллангаа хадгалчаад дараа нь одоо цалин хөтлбөрийн үйлс гэдэг хэсэг рүү ороод татах гэдэг товчооч тухайн татгах төвчөг дарснаар ерөөсөө тухайн үний одоо ажил олгогчоос авж исэн цалин хэдэн төрөний татвар суудгах сий гэдэг дүнд гараад ирж байгаа. Ингээд бид нар одоо тайлан гайдгийх боломжтой болчлаа гэсэн. Өөр одоо нэмэлт ямар нэг үйлдэл шаардахгүйгээр маш хэнгенэр тайлан гайлгах боломжтой та гэсэн. Ямар нэгэн тоо тооцоол хийхгүй тийм. О тэдгээр хүний хувьд тоо тооцоол хийх шаардлагагүй. Ягаад тэгэхэр одоо би одоо жишээ татвар ерхээ газрын ажилтаан тийм. Тэгэхэд миний одоо цалин болон одоо төшаасан татварыг манай нэгтлэнгууд нэгдсэн журмаар гаргаад хэвчээ. Тухайн мэдээлэл дээрээс одоо хүрэлцэгтэн гэдэг хүн хичнэ төрийн цалинтай хідэн төрийн доотрыг улстай төлсөн байна гэдэг мэдээлэл нь автоматар системээр боловсруулад гаргаад ирж байгаа учраас хүн одоо би одоо орлогоо явахгүй, цалин байна хідэлээ тэрэс хідэн төрийн доотрыг суудх тийм бол гэдэг ойлголт байхгүйгээр бидэн тайлнг одоо илгээх үйлдэл хийнэ гэсэн үг тийм. 2021 он сая хийсэн татврын албанаа нийт одоо ард иргэд байгууллуудаа татварын боловсруулах жил гэж зарлж байгаатай холбоотойгоор бид н та бүгдийн хүсэлтээр одоо татварын хуулийн талаар аа татварын процессын талаар за татварын тайлгналдлын талаар гэдэг бүхий л одоо захим сургалтуудыг бол бэлдэж байршуулсан байжгаа а хэрвээ одоо жишээ татварын сайт руу нэг ч удаа орж үзэагүй те тайллан гаргаж үзэагүй хүмүүс мэн одоо сонирхож байвал Монголын татварын албагийн одоо манай YouTube сайтн дээр бүх хичээлүүд байж байгаа А дээр нэмээд Монголын датраалбад Facebook page уулцсан маань байгаа. Энд дээр бол хуйх өнөө их хэрхэн бүртгүүлэх үү? За та одоо энгийн үйл ажиллагааны орлого таавал яаж тайлан гаргах вэ? Эсвэл би одоо төрийн албаач юм уу? Зөвхөн цалингийн орлого таавал яаж тайлан гаргах вэ? Орос соцны өнгөлтөө яаж тайлгнах вэ гэдээ бүр тус тус нь одоо бид нар видео хичээл болгоод билдэд байршуулсан байж байна. Тухайн хичээлүүдийг үзээд одоо хүмүүс тайлгнахда одоо таа чисөөх юм нэг оройоо чийг тайлгнаад өгсөд бол маш хэлбэр. Дээр нь одоо биечлэнэ төрөний цалин авд тий цалингаас одоо ямар ямар татвар суутгад дий тэ одоо жишээ нь татварын хөнгөлөлт гэж байгаа хувь хүн орлогын дотоод төрийн тухайн хуулийн 23-ын 1-ийн дагуу одоо би хэдэн төрөөр хөнгөлөлт дий энэний дараа ирүүл мэд нийгмийн татгалзата хэдэн төрөг одоо өгдэй тэ за энэ дээр ингэ үлдсэн одоо орлогоос маань кичнэ төрний татварыг суутгаж авал би бол улсда хэдэн төрний татварт төсөн хүн байна гэдгийг хүм митэх боломжтой эн энэ бол яг хувь хүн талбаас яг үүтэ ингээд нэг мэдээд авчлаа гэж хэв. А за тэр тэргүй яг энэ татварын тэр системд нь байгаа мэдээллийг тав хүнд бас бид нэг пайл болгож өгнө. Энийн ажил бүгд нэг. Оо, юуросоо юуш дэ. Энэ бол одоогийнхэн татварын албанд одоо тэр иргэдийн тайлгалнаас наара ач холбогдол гэдэг асуудал нь. Одоо яг өнөртри бид нар одоо хитэн тайлан авах те хэн гэдэг хүнээс авах гэдэгтэй юуросоо одоо утга н биш. Ая тухай хүн мэн өөр одоо тэр мэдээллийг авч байна. А тэр иргэн талдаа өөр одоо хөвж чийнд юм сурж авч байна гэсэн үг. Магдгүй би одоо нэг удаа доотрийн тайлан илгээгээд үзсэн байна. Мана найз нөхөд мана одоо аав гэдэг юм аа хүн хүмүүстийн тайлан өг гэсэн би орч чаддгүй гэхэд тухай хүн одоо би бидэм одоо мэдээлэл дамжуулаад сургаад явахад илүүд хүнтэй те. Тэгэхээр энийг одоо иргэд маань бас битгээ хит гэж хүн дээр хүлээж аваарай. Иргэн бүр тайлан гарах ёстой шүү гэдэг үг үл өрөөсө татварын албанаас гараагүй. Аа та бүхэн одоогийн татврын харилцаа, татвар төлөгч болон татварын алба хооронд хэрхэн ажилдаг вэ? Татврын цахим тайлгал ингэж юу өгдөг вэ гэдэг одоо ойлголтыг авснараа хүнд мэдлэг хэзээж нийлүүтгэхгүй тэ. Энэ утгаар нь бид нар бол татврын боловсруулал дэвшлүүлээ гэдэг өрэгэл иргэдтэй хүрэж байгаа гэсэн. Энэ жилийн хувьд бол яг боловсруулалын жил болох зарлалаа гэж байна тийм ээ татврын одоо санхүүгийн мэдлэг мэдээлэлтэй болох юм байна иргэд. А за тэгэд яг дараа жилийнс гэт юм уу жишээ нь одоо байнгын яг одоо иргэдээс ийм татрын тайлнг бас шаарддаг болохгүй гэсэн бас асуулт юм. За ер нь бол татрын алба бол хууль хэрэгжүүлэгч агентлог тий. Тэгэхээр одоо яг татрын хуулинд юу гэж заагдсан байн яг тэр татрын хуулийнхаа дагуу бид нэр ажиллаж байгаа. А үүнхээр одоо бизнес эрхэлж байгаа хуулийн этгээдүүд хуухэн байвал татрынхаа тайлнг өгөө гэдэг тий асуудлыг тавина. А тухайн хүмүүс хэн өөргөрөө тэгэхээр хоот цан тайлгын айлгыг хүрэхтэй аа тэрнээс бид нар хуйланд өөрчлөлт ороог нөхцөлт хийжээч одоо Монголын бүх иргэд татураан тайлгнах гэдэг юм уу те эсвэл одоо ямар ч өөд үйл ажиллагаа тодорхой бас иргэн дээр очиж та одоо доотрийн тайлгуугаа өгөөг бай н таник одоо торгон барина гэдэг юм уу тийм асуудлыг ерөөсө гарахгүй гэсэн хуйланда заагцсан хүмүүс маань ухамсараараа одоо доотрийнхаа тайлгн өгдөгөл болцох үүрэгтэй аа энэ дэр бол одоо төрөө бид нар яриад байгаа те Иргэд маань одоо яг нэг удаа тэгж тайлбар өгснөөр маш их зүйлийг одоо мэдэж авнаа. Энэ маань одоо буцаад тухайн иргэний амжилтанд нь үр дүн өгнө гэж бид нар үзэж байна. За үзэгчдээ болоо димэн ноторын ерөнхий газар дээрээс тодrulгыг хүргэлээ а хуу хөний орлогын альбан датварын тайлан гэрген бүр тайлагнах ёстой гэсэн ойлголтын хүрээнд бол би хөрлжиллуун дараагаас сая тайлрыг нь сонслоо. Тэгэхээр эргэн бүр заавал одоо тайлагнах аль бүе гэдгийг бол дөнгөж цай та бүхэнд бас хэлж танилцууллаа. За анхаарал тавьса үздэгчдэд баярлалаа.